Манай энэ мод тарина гэж айхтар нэг гэж тоолоход нүх ухаад бүхэл бүтэн нэг мод тарчаад байгаа юм да. Цогтой ойлгүй юм. Галтай. Тэр ч бүр гайгүй. Битээр өчгтөр бүр урд ууланд 50 мод. 60. Сая захиргааны ард 70 мод тарчаад ирлээ шүү дээ. Яасан айхтар хүмүүс вэ? Гэхдээ мод тарина гэдэг чинь амархан юм уу? Бид хоёр энэ байдлаараа бараг өдөрт 200 300 мод элбэгхэн тарихаар шүү. Өө бүр хүчээ шахуу тарвал 2 3 мянга шүү. Тийм. Тийм үү? Тэгэхэд бүр сумын засаг дарах гэж хамтдаа мод тарих гэж байхгүй. Байхгүй. Тий. Бид хоёр л тарьж. Худлаа том том юм яасан хүн. Ястай. Квир. Дахиад борцог үнэ байна. Намар мод тарих чинь сайн юм байна. Аа. Хавар бит хоёр одоо нилээн хэдэн мод нахиалуулахар шүү. Ястай. Тэгэхэд манай засаг дарах гэж нэг юм нахиач байхгүй. Худлаа да хаана юм бүр. Тэгэхэд бид хоёр л нахиалуудаад байгаа юм тий. Яасан цэвэр онж байна ч. Өө дарах. Та эдний За за. За та хоёр чинь хаана хаана хичнээн мод төрсөн гэж юу? Яста айхтар ажилтаа хүмүүс ээ нөө. Хойно урдгүй бүр 2 3 мянгаар мод ирсэн гэж шүү. За. Эр хүн хэлсэндээ эмээлтэй морь хариасандаа гэдэг юм ш. Одоо явж мод тарина шүү. За. Бас намар мод тарих сайн гэдгийг мэдэж байна тийм ээ? Мм. За. Ой, цай зүг рүү. За бараад.